Алшиачуудын хормын ёсонд арх хадгийн ахлахч болох нь хоёр талд төрөл бос хүмүүртэн хормын ёс журмыг өдр хэмдэж бүгдийг ерөнхийдөө хамарч чаддаг. Үхэлэнд сайн учир явдлыг чадамгай шийдвэрлэдэг хүн байх хэрэгтэй. Яа. Төрөн ахлаачд төр хормыг минь бүрэн төгс сайн сайхан болгоод харилх болов уу гэж тандаа найж байна. Айоо. Чаа тэгэл. Чит хол байсан байгаа чирмэж үзье. Чөтлийн ан чинэр чирмэя. За тата баса. За. Ба чөтөл го. Тамалсаа. За за. Сараан чадаад ирсэн юм. За гутлаа. За. До члах юм байна. Хатуу зөөл нүг сонснаа, өөх нь өвдгий сэгдгэнэ одоо тэгэхээр таны живүүн ч лаах юм байна. За, хэлмэрч, ерөөлч, одоо дүүчин тандаа надаа. Та бас очиж айлын найр хөрм сэргэнэ. Бас ерөөл, хэлнэ, дүү дүүлнэ одоо тэгээд таны бас их ч лаах юм байна. Жааж. За манай Сөнгийн Баатард одоо Сүмбэр уул шингэн Сөнгийн хажууд замлуулаад одоо Сөн хөрөнгөн сайхан хамгаалаад найр хөрмийг сайхан болгоо хайрлах болов уу гэж. За хамдаа найж байна. Манай баахна энгийн цагт ми үг зөвтэй шүү. Одоо эн чинь бэр ах болсон ам нь уран болчих. Эдтэхний үг хэлээд байна. Шлах юм аа. Чадлаг бол чармай чарайг бол жумиж үзье. Пасац. Вала, ни басса. Шлах юм аа. Арх хадаг тавих ёслол дээр хөвгүн өөрөө очдоггүй. Харин хөвгүнийг орлож мөргөх тусгай хүн явдаг. Энэ хүнийг хүргэний орлогч гэдэг. Хүргэний орлогч нь гонь ганж буй хүн байж болохгүй бөгөөд эрх хүш айл гэр болсон жалуу хүн байх ёстой юм а. За, хөвгийг минь төлөөлөн мордож одоо хүргэнийг минь төлөөлөн мөргөх юм. Одоо тэгээд ажил явдлыг сайхан би илүүлхийг хүсэж байна. Тэгэхээр танд надад яач. Алуудаа найдлаа шүү. За. Та тэр маар хайрлаад хий. Энийг манай ус удаа нэг хавцаах. Биш. Одоо тавьчих. Тавитай. Одоо тавь. Оо та нар хоолоо тавьчих лөө. Энгүү. За. Чамаас. За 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 юу гэсэн. За тэгэхээр одоо хамттан зүг. Чирмэж байгаад нэг баахнаа хоёр хөвсөн нэг явдлын нэг цугаараа чирмэж байгаа битээг тгий гэж бодож байла. Та нарын чирмэнгийг л юу хөнөстө. Өвгөн хүн төшөктэй өндөр гэрг нэмэртэй гэдэг. Та өвгөн малчасаа чи явчихсан цаг малчсан санаа амар явуул гээд. Аа чи. Хан лам үлийг та ялцаа чилах юм байна да. Вай юу. Яг та гол орох. Агнад би нэг сархал дэвш юм бэ. Согол жалди. За та. За сана. Миний хүч. За. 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 Ерөөлч. Хөнгөн Баатар. За. Сагол гүр. За. Нагцад уусан хөтөл байдлын хамтараа хоол. За, манай суу цугаар. Цугаараа гараа. За, явцгаа. За, одоо мордё. Я морти. Цугаараа. Оха.
Өйлдөө өнөө бухан тугуулж сайхан өдөр байна да өнөөдөр. Өнөөдөр ч бухан өдөр ч асуудалгүй. Сайхан дунаа. Тэгээ бас хит шиг ааш ба. Ох. За чай чай чай. Я вэтэ вэр вэр. Я. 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 Хаяо энэ ч одоо баахнаг их чамаага дахин нат чамаага дөөж энэ чи. Хавд бид тийчлээ. Я. За сахагийн сайн шиг зоогдлоо. Я чаа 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 чаа. За зоогдлоо. Зоогдлоо я. За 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 төрөө чонглоод юм байна. За хөдөлгөө. Тавхар утсан хүмүүс өхнөө тадын гэр ойртвол тэмээ онооноосан бууж айлын гэрээс жайдл шиг гажир айл эрт бэлгэж устсан майхан урдаар орлоо. Энийг арх хатгийн майхан гэдэг. Сайн! Хамрын сайн нагсаж! Хөө болвол огондоцоод! Аха! Тэр өвдөгэн дамуухан! Арх! Ай. Так. Я, хоёр том. Три том, том, том. Арахны мөрөв. Тэр асгар жана. Аха. Яха дэндэр нава чагуч. Тазан хошаа та. Тазан үгүй. Тэр ямар гисэн тэр бүрүү зөө хандуу энэ хаа. Оо. Оо витамин хандуу хард ятна. Бүрүү тавьсан байж та. Над руу хараад их ямар миний чирээдэр цэцгүү хар уу гэж байна. Ямар булган нэрээ гард яддаг юм бит гэсэн. Булган нэрээ ямар. Заха. Яа манай ус юу я. Оо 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 оо. Яа сүн сүн ба нава. Сүн ба нава.
Заха шүүс. За харьт өрөмтөө тасмтай арилгаа. Заха бидний хэлтэй нэг. Аа. Таныга ерэн энэ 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 сайн над шингэн биш. За. Ой ой ой. Тэр оно сэн хүүтэн дот энэ. Ой ой. Зи чадас на за утсам. Ой ой ой. Энэ хүн чин бүр. За. Амор нөөсөн. За нэг юм санагдал. Энэ нэг хэрэг. За морсаатай энэ чинь. За. За нэг гэрийн өргөн тамхи нэрий. Аа за за. Товар, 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 товар. За юн. Товар, товар. За морсаатай, та морсаатай, морсаатай. Товарсаатай. Морсаат наа одоо. Ой юу гэсэн үг тэгэл яашгүй. За самар л сооч юу? Харахгүй жа. Самарлаад ирвөө. Харахгүй жа. Танай бие сайн, өргөө даяарсан. Ваа сайн. За, та нар тэгээд замдаа самарлаад ичгээв үү? Оо сайн яваа. Тавар сооч. Мөрөн сооч. За, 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 за. За, самар л сооч юу? Самбилтэ самарлаа ирвөө. Ирэхгүй жа. Гэр даяарсан. Сайн билтэ би лагшин сайн. Оо сайн, мал сөрөгсөн. Сайн сайн. За, одоо хаагур тамхны ахс сүнс дээрээс цаурал байна. Болно утгач товч толж. За товч хийх гэж байна. Чонд товч товч өргөн тамх одоо өргөн тамх. Оо за одоо чи өргөн тамх. Ваа юу. Кемга кемга. За дэшэн сат дэшэн сат. Аха. За өдөр. За. Самурын сооч юу? Сайн сайн сайн. Самурлаа та. Ер аргаа. За самурын сооч юу? Самурлаа. Ер аргаа. Самарлаа. Я хотел. Я хотел.
За. За, за, за. Өндөр сайхан өргөд төр ахалтдаг уу, төр л ахалтдаг уу? Төр, төр. За. Төрийг товчл төмнийг саатуулсан төр. Улаан жингстэй дэрэг бамбритай сайхан хүн юу? Аа, мэмбэлтэй. За. Танаа нүдч бас сайн байна. За, баян дөөрөнгийн хүү хурц байлгийн Зустын дээр жараалхаж ирсэн юм билээ. За, шөрлөөд өшө. Аа, за, за, за. Оо, за. Яа. Зөвөр хон зөөлнөр үзсэн талархаж байна. Яа, за, баяр. Баярлаа. Одоо игэн бай. За, марлосаа. Марлосаа. Баян дөөрөнгийн хөвөр, хурц байлгийн Зустын дээж бараалхаж ирсэн юм билээ. За, за. Хотоо шарлээ. За, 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 за. Ёстой тогтоосаа. За, баярлалаа. Ах, бэрнүү хоёр бензэр гэх баяртай сайн юм хүчтэй нэс. Энэ юм шиг лээ. За, таваа, таваа, таваа. За, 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 за. За, баян дөөрөнгийн хөвөн хурц байлгийн Зустын дээж бараалхаж ирсэн юм билээ. Тогтоо шарлээ. Жаа, жаа гингүй, жаа гингүй. Жаа, баян дөөрөнгийн хөвөн хурц байлгийн Зустын дээж бараалхаж ирсэн юм билээ. Тогтоо чарлээ. Жаа, энэ кросын эмэг нэ. Эмэг оо. Жаа, жаа, жаа. Жаа, баян дөөрөнгийн хөвөн хурц байлгийн Зустын дээж бараалхаж ирсэн юм аа. Тогтоо чарлээ. Авгаава. Баян дөөрөнгийн хөвөн хурц байлгийн Зустын дээж бараалхаж ирсэн юм билээ. Хөксийн авга тогтоо чарлээ. Авга ээж ба. Мэм. Баян дөөрөнгийн хөвөн хурц байлгийн Зустын дээж бараалхаж ирсэн юм аа. Хөксийн авга ээж тогтоо чарлээ. Ууач. Овхгүй гэдэг үгийг хэлдэг хүн ирэв байдгүй юм. Яасан сайхан биднийг зөвөр зөвөр үзэж зөөлнөр хандсантай баярлж байна. Одоо өнгө тол ахс ахс хаагур шиг. Хаагур шиг барих хаана. Одоо энэ нэг бэргэнд нэг. За. Бэргэн сата хайрли. Тамарласан. Оо юу гэсэн үг. За тавар сат чаа. Манус жившрэл бэргэн ард нь самталтал бол бэргэн байна. За баян дөөрөнгийн хөвөн хурц байлгийн Зустын дээж бараалхаж ирсэн юм аа. За. Бэргэн тогтоо чарь. Миний бэргэн биш ба шүү. За. За одоо гээг зорхогдсон. Одоо болсон. Одоо болсон. Дахиад нөхөн ирвэл. За. За, за, за. Жаал. Шил мөнгөн хундаг шижир алтан шоног. Бурхнаа цогцоо хайрли. Я. Я. Шумовой. Ага. Вот. Уу, би өөр таныг энэ. Уу, та даваа энэ. Би зүгээр. Даан яхан анзайхаад байна. Нэр энэ. Таныг эгээд чалаа алгаад. Юу тгийж яач болдгий. Я. Би давши би. Я. А, я, я, та тавар. Я тгийж яач болдгий. Я, чалаах юм байна. Урхан дээж тавар. Я, я. Урханд мөргөө. За, урт сайхан ерөөлөн тав шарил. Бурхан шажин будан уугаа мандахын цагт, буян гişи буурлуугаа дэлгэрхийн цагт, өрлөөд мандсан нар мэт, өндөр тусан цэсэг мэт, төрдөөн тулууруулж, төмөндөө төшөв бол төмнөө буян төвшин сайхан жирэх болтхоо. Энэ хүмүүс. Галт мөргөө.
урцахан ерулон тавж харлаа. Хан навын цохиж харсан, хатан найжин хөгжөөж харсан, харангуй гийгэлж хатуугүй руус дандан модон хүрээт завья модон залта ган дөрөн тогто галын мурханд оршива. Хан хурмас тэнгэрт цацал өргөлөө, тэнгэрт мөргөө! Урцаагийн ерөөлөн тавш харил. Бурхан тэнгэрийн юм гэж богд чингэш оршоож, дээшлэхэн дэлгэхнаас, ойтлогнаас, өвлүүгөө зунаар, өвшинүүгөө жиргалаар, хамурүүгөө намаар, хагаслүүгөө жиргалаар, хаан дөрөн тавш барьж хамгаас жиргалан та явах болтго. Энгэ мэнэ шүү. Энгэ мэнэ шүү. За нэг чигтхэнд. За. За билгээн тохироод. За. За. Өрөө нөхтөнд. Молоос. Та молоос ааш. Тавар тавар тавар. Аа, тавар тавар. За, за, за. Гаун жарт. Яаж. Үстейн дээч. Яаж. Мордос ач. Яа. Ой, гарцай алах бэлгийн дээч. Ууу. Таасын сухай байдаг юм байна. Я хүртлээ л дээ. Я ахна чи. Хар сайлгай. Я ал. Өчүүх нэг гар сайлгаж явах үлээ. Тустын гар сайлгаж явах үлээ. Тоо тайл. Я я я. Ya, tava, tava. Tava. Jamur santi. Ya. Ergende zogul halle. Ja, kutchla. Zogul halle. Kutchla. Sustin dej. Ja. Tutal halle. Ta zugur. Өрөн хөрөвчлээ баяа. Чилээ. Гүгсэн авч ба. За. Арцаал илгийн тавьж. За. Оо, тана. Гацаадрын аян чин бууж байна. Харин аян гатлж. Ийг авчгүй дарж яана. Оо, за. За тат. Зустад нэг өчөөхөн гар сайлгаж явахгүй нэ. За, за. Аауд мөргөө. Мөргөлөө уртсаахан ерөөлөн тавж хаарлээ. За, урт нь осолж удаанжирж яваарэ. Энгэ мэн өршөө. Таны өнөр яхан дараад баг. Устин дэж. Яаж? Токтоо чаарли. Яа токтоос. Зөвл жалди. Энд дээр тавч. Гэдэг. Нөө нөө дараад. Зогли. За. За, хэзээ. За хаа. За, үсгийн найз. Зустын жа өчөөхөн гар сайлгаж явах үү лээ. Одоо чарли. За.
Ээчэд мөргөө! Урт цахан ерөөлөн тав чарл. Зогсолгой жороо мортой зүйдлгой торгон дэвэл өмсч яваа. Энгэ мэнэ шо. Хүргэний мөргүлд охны талын ахлагчаас эхлэн охны аавэж, өвөө өмөө, нахч аавэ, ах, эхчэд нь гүртэл хүн бүрг аргачасаж. Хүн түнгэн бэлгийг хатагтай барж, хүргэний орлогчийг мөргүүлнэ. Босод өнгийн хүмүүсүүд мөн архан жасаж тусгүр гарч айлгах бэлэх юм хадаг байна. Гэвч хүргэний орлогчийг мөргүүлхгүй. Дүүнэрт бол тусгүр нэг хадагтай нэг бодол шихэр буюу чавга жиргийг төгөөж өгдөг байна. Авг нагснаар дотор гээгдэж өгдөг. Чим одоо байна одоо. Чим бахарын. Хоёр хулгай хэлсэн гэлтэрийн ясраа гэрээ дотороо гэсэн юм гэрээ дотороо нь одоо болсон. Саатаж амжаагүй бол үсвэлэр нөхөн. Шан нэр болоод чам чанданыг наар нэг залнуу сүйлд нөх юу? Ягна. За тэгвэл манай ахлаачин хэлсэн ёсоор яа болъя. Мурсаад. За мурсаад. Таван хөшөө болын хишиг. За. Дээж гэдэг үсээ ч хишиг. Дээж. За за. За гэдэг. Таван хөшөө болын дээж. За за. Зогөлж. Яг нь зогөлно. Ой, ёстой хөтсөө хөтс. Энэ хэр хэмжээ минь эдгүүх юм. Яг манай. Дээж шивэн. Ой, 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 тавар. Тавар. Шин ийм их хүнд байлгийг суугаавч бас арина. Зогсгоо. За одоо. Бүүр тайлгын нөрөлдсөн, бүх фогдоо мөргөлдсөн, хуц тахин бавутансан, ажир гурайн өшгөрлөсөн. Харийн хүний хуцдгаа хаянаа шороо малтдгаа гомбон гарц цэг багтж юм билээ. За за за. Та зүгээр тогтоо чарли та юу? За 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 за. Ахар. Чи тун тавчээ. А за болчихна болчихна. Мордосоч. Та таваараа мордосоч. Таныг зогсоочны. Зөөд. Зөөд үтсэн бэлээ. За, хот хотгаан ясаар холуугаар та хоршоно.